дэд арга хэрэгмэгшүүдээ. Улсын хурлын гишүүн Хээ Болгонтуяа Тэд Орж Хонд нараас 2021 оны 10 дугаар сарын 4-ний өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн Монгол улсын их хурлын тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг улсын хурл 2021 оны 10 дугаар сарын 28-ний өдрийн чуулганы нэгдсэн уралдаанаар хэлэлцэж эцсийн хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр төрийн байгуулалтын байнгын хороонд шилжүүлсэн болно. Тус байнгын хороо 2021 оны 11-р сарын 3-ний өдрийн уралдаанаараа Монгол улсын их хурлын тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслийн эцсийн хэлэлцүүлгийг Монгол улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 42 дугаар зүйл заасны дагуу явуулсан болно. Байнгын хороо хуулийн төслийн эцсийн хэлэлцүүлгийг явуулах үед Монгол улсын их хурлын хуралдааны дэгийн тухай хуулийн 42 дугаар зүйлийн 42-ийн 3 заасны дагуу хуулийн төслийн 1-р зүйлд гаргасан зарчмын зөрүүтэй санал нэгдсэн хуралдааны анхны хэлэлцүүлгээр санал хурааж дэмжигдсэн боловч байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн 3-2-оос доошгүй нь дахин санал хураалгах шаардлагатай гэж үзэж хуулийн төслийн 1-р зүйлийг 42-ийн 1-5 улсын хурлын гишүүний үндсэн чиг үүрэгтэй холбоотой Монгол улсын гишүүнээр илссэн олон улсын байгууллага түүний төрөлдсөн байгууллагын гүйцэтгэх удирдлагаас бусад сонгуульт албан тушаалд гэж өөрчлөлт найруулах зарчмын зөрүүтэй санал гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн болно. Монгол улсын их хурлын тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслийн эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн төсөл зарчмын зөрүүтэй саналын томьёол болон эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн талаарх танилцуулгыг та бүхэнд тараасан болно. Улсын их хурлын эрхэмгшүүдээ Монгол улсын их хурлын тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслийн эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн талаарх төрийн байгуулалтын байнгын хорооны танилцуулга зарчмын зөрүүтэй саналыг хилдсэн шийдвэрлэж хуулийн төслийг баталж өгөхийг та бүхнээс хүсье. Баярлалаа.